Улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны шинэ оны анхны хуралдаан өнөөдөр үдээс хойш болж, хуралдааныг байнгын хорооны шинэ дарга Оюун Баатар Удирдан хуралдаанаар хилэлцэх асуудлыг танилцуулж батлуулав. Байнгын хорооны хуралдаанаар эхлээд Монгол улсаас гадаадын зарим улстай дипломат харилцаа тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг хилэлцэж, энэ талаар гадаад харилцааны сайд болд танилцуулах хэлээ. Өнөөдрийн байдлаар 9 орон манай улсаа дипломат харилцаа тогтоох сандлыг Нью-Йорк дахь байнгын төлөөлөгчин газраар дамжуулан зөвшөөрч, хамтарсан албан мэдээнд гарын үсэг зурсан байна. Өвөнд Антигуа Барбуда улс, Бүгд Найрамдах Бурунди улс, Бүгд Найрамдах Вануату улс, Бүгд Найрамдах Палау улс, Бүгд Найрамдах Суринам улс, Бүгд Найрамдах Сьерра Леон улс, Бүгд Найрамдах Того улс, Эритрей улс, Ямайка улс, Нью-Йорк хотноо тус тус хамтарсан мэдээнд гарын үсэг зуржээ. Иймээс эдгээр 9 улсдаа дипломат харилцаа тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг засгийн газрын 2013 оны 11-р сарын 2-ний өдрийн хуралдаанаар хэлэлцэж шийдвэрлэсний дагуу улсын хурлд өргөн мэдүүлээд байгааг сайд танилцуулгадаа дурдлаа. Тогтоолын төслүүдтэй холбогдуулан байнгын хорооны гишүүдээс үг хэлэх санал гараагүй тул дээр 9 улстай дипломат харилцаа тогтоох тухай тогтоолын төслийн улс тус бүрээр санал хураалгахад хуралдаанд оролцсон гишүүд 100% саналаар дэмжлээ. Байнгын хорооны хуралдаанаар дараа нь цөмийн зэвсгээс ангид байх тухай Монгол улсын хууль тогтоомжтой холбоотой мэдээлэл хэлэлцлээ. Хэлэлцэж буй асуудалтай холбогдуулан байнгын хорооны гишүүд гадаад харилцааны сайд болон ажлын хэсгээс асуулт асууж тодруулан энэ талаар хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах улам боловсронгуй болох үүднээс байнгын хорооноос ажлын хэсэг байгуулж ажилуулах сандлыг дэмжиж буйгаа илэрхийлэв. Ингээд цөмийн зэвсгээс ангид байх тухай хууль болон уг хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын 2000 оны 19 тоот тогтоол болон холбогдох бусад хууль тогтоомжийн хэрэгжилтийг гаргаж санал дүгнэлт боловсруулан байнгын хороонд танилцуулах үр бүхий ажлын хэсгийг гишүүн бат чимгээр ахлуулан гишүүн цог Батболд Болднарын бүрэлдэхүүнтэй байгуулах тухай байнгын хорооны тогтоолыг батллаа.